Үзэгчдээ бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шийдэж хатуу хөлөрөө тогтоосон энэ цаг үед иргэд гэртээ байх дэглэмийг мөрдснөөр багц хэлбэрээр гарч байгаа халдвар төвчнийг хуних боломж бүрдэх юм а. Мөн иргэд амархан мууддаг хүнсний бүтээгдэхүүнийг их хэмжээгээр худалдан авснаар хоолны хордлого авах гизний халдвар төвчнөрөө өвдөх эрсдлийг улам бүр нэмэгдүүлж байна. Хүнсний нөөц хангалттай байгаа тул хүнсний бүтээгдэхүүнийг их хэмжээгээр нөөцлөж эрүүл мэндэд эрсдэл үүсэхгүй байхыг энд анхааруулъя. Эрүүл мэндийн лайк төлөө.